Цацгаана уу? Налагчуудаа хайр түгэе мэдчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид Мартин амныг угтаж маш гоё мэдчилгээг уламжлахаар бэрэн дээдэлсэн айлын голомд хизээч бүгдэггүй хэмээх Монгол түмнийхээ сайхан үгсээр энэ удаагийнхаа дугаарыг онцолж эрхэм хайртай бэр лавгсрөндөө хэмээн хаяглаж хадмуудынхын зүгээс илгээсэн гинтийн билгийг уламжлах гэж байна. Ингээд хамтдаа эрхэм гэр гэгүүлэгч бүсгийг маш гоёор баярлалцгаая. Самэно энэ өдөр ирсэн хүн би явахгүй. Баярын хүргье. Баярын хэлчихэв. За манай мэдчилгээ үргэлж маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид дэлхийд дахинд бүсгүйчүүд бүхэн баяраа тэмдэглэж байгаа мөчид ээлжид гинтийн бэлгээ уламжлахаар яг одоо лавсрын бүсгүйтэй уулзаад байна. Өчийн минь хүргье. Баярлалаа. Өчийн минь хүргье. За сайхан баярлж байна одоо. Нэг баяр ямар шиг үргэлжилж байна. Сэтгэлээсээ хуваалцаач. Сайхан баярлж байна. Гэр бүлээрээ баярлж байгаа. За тэгэхээр мэдээж баяр дээр нь дахиад баяр нэгэн гэдэгчлэн гэр бүлээрээ баярлж явах хугацаанд бас гинтийн бэлэг ирсэн байна. Манайх налагчуудаа хайр түгэе гэд хүмүүсийн мэдчилгээтэй их гоё цэцэг хөргөлт хийдэг. Тэгэхээр танд хаяглаж нэгэн гоё цагтл ирсэн. Түүнийг нь уламжлах даалгавартай. Тэгэхээр ер нь хинээс юм болоо танд таамаглаж байгаа юм байна уу? Гэр бүлийнх нь хамт байгаа болохоор одоо өөр нэг хөлбөр байгаа болоо гэж бодоо тийм. Онцгой аавч нэг бүгд хөдөө өгдөг болохоор яг таамагтай юм байхгүй. Ер нь л их гайхаж байгаа тийм үү. Тэгэхээр эргэлзээтэй асуултанд нэхлээд хөтлөгчин танд хариулт өгөх ёстой. Ингэхдээ бас би нэгэн эрхмээс хүлээж авсан мэдчилгээг нь уншаад өгье. Тэгэхээр их тодорхой болох байхаа гэж бодож байна. Бэр гэдэг бурхнаас илгээсэн илч байдаг юм байна лээ. Би сэтгэл нь үргэлжил бидний төлөө цохилж байдаг юм байна лээ. Ангиртээ нааж элгэндээ тэрч хөвлөдөө тээж ээж нь чамааг үсгөөгүй ч гэсэндээ хүнээрхэж болдоггүй хувь тавиланд бид хадам бэрүүд болсон азтай хүмүүс юм шүү. Хүүтэй минь ханилж хүмүүний амьдралын утга учирыг мэдрүүлсэн хайртай бэрдээ хадмууд нь баярлаа гэж хэлхийг хүссэн юм. Гинэн томоогүй насандаа чимэн гэргий заяандан хөтлөгдөж гэгээлэг амьдралыг мөрөөдөж гэрээн орхиод манад ирсэн юм шүү охин минь. Хүүтэй минь ханилж хүмүүний амьдралын утга учирыг минь гэрэлтүүлж удмыг минь үргэлжлүүлж өгтөх амьдралыг минь тэгшитгэж өгсөн чамдаа бид баярлаад ханашгүй шүү. Бэрдээ баярлаа. Миний хүүгийн хамгийн сайн хань байдагт нь хөөрхөн ач нарын минь хамгийн мундаг ээж байдагт нь талархлаа. Энэ цаг мөчид тохиож байгаа эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хадмуудынхын зүгээс хаяглан хайр дуран хүндэтгэлийг танд өргөн барьж байна. Баярын минь хүргье. Хүлээл гинтийн байж чадаад байна. Гинтийн байна. Нөгөө өчтөр дөнгөж ээжтэйгээ уулзчаад ирсэн болохоор яг ийм гинтийн бэлгэмэлэг барьна гэж юусе бодсонгүй. Тэгээ яг хаагуур нь ингээд амжилт чиг гэж бодчих. Тэгэхээр одоо бидний бичлэгийг бас хамгийн гол нь бэлгэний маань эзэд үзэж сууж байгаа хадмуудаа хэлхийг хүс байгаа болоо бас тэдний баярын минь хүрэх байхаа. Юу нэрнтэй ээж даавда энэ орой минь хүргэе. Тэгээд ээжтэй бас Мартин амны минь хүргэе. Одоо үргэлж одоо 3 хүүхдийг маань харж тэ арыг минь батаадагт баярлалаа. Одоо ч гэсэн ингээд нөгөө 2 багын маань харж байгаа. Тэгээ баярлж яваад ирчих. Тэгэхээр мэдээж таныг бас ангаахын салбарт хүүхдийн эмчээр ажилладаг бэр маань их бахархалтай сайхан бүсгүй байгаа гэсэн. Тэгээд уран бэр гэдэг бас удмынхаа заяа буйныг тэгштгэж орчлон гэрэлтүүлэг охидын дунд ээдэ бид жаргаж амьдарч байгаа гэсэн. Тэгэхээр жаргалтай амьдралыг хувь тавилангаар учирсан гэр бүлдээ бэлгэлж байгаа бэрийн халдаргав яг магтан дуулыг үчиг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Ямар гоё. İçin görün alxıç orsun daruğa Harca bulğaç Qarın ucur dinec huysin yaruğa İçli amorç Tenkir tutulsun konşul uçik uninçke